салбарын доктортой байдлыг хэрэгжүүлж харьцах шалгуулсан бичтээ мөнгө хөрөнгийг эрслээс хамгаалах зорилгоор өнгөрсөн хугацаанд банкны хяналт шалгалтыг сайжруулах нь олон улсын стандарт зарчмыг үе шаттай нэвтрүүлэх чиглэлээр банкны салбарын уул тогтоомжийг боловсруулах болох шинжилгээний цогц судлалыг төрөөс баримтлаж байна. 2020 оны 9-р сарын 30-ны байдлаар банкны салбарын нийт 35.2 их найд төврийн актив их хэмжээний 70 орчим хувийг олон нийтийн хөрөнгө бүрдүүлж байгаа бол 10 орчим хувийг банкны хувьцаа эзэмшигч тамаар өөрийн хөрөнгө бүрдүүлж байна. Гэтэл энэ хүн 10% нь олон нийтийн оролцоо хяналтаас хайрцан гоо ангид байдлаар банкны удирдлагыг дангаар хэрэгжүүлдэг нь олон улсын банкны салбарын сул эмзэг манай улсын тушаараа манай улсын банкны салбарын сул эмзэг тал болж байгаа онд практикийн олон тооны судалгаа нутлан харуулжээ. Уг сул тал нь банкуудын хувьцаа эзэмшлийн хэд төвлөрсөн байдлаар дамжирч цаашлаад банкны төлбөрийн чадварт нөлөөлсөн төрөөс их хэмжээний зардалаар шийдэх хямралч хөрөх аюул эрсдэлтэй тул улсын хурлаас энэ чиглэлд онцгойлон анхаарч дараах бодлогын баримтчлуудыг батсаа. Улсын хурлын 2020 оны 52-р тогтоолоор ажигцсан улсын хараа 2000-аад Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого 21-с 30 онд хэрэгжүүлэх үйл ажиллагаанд банкны системийн нөлөө үгүй банкуудыг хувьцаа компани хэлбэрт оруулж хувьцааг хөрөнгийн биржээр арилжаалдаг болох эрх зүйн зохицуулалтыг бүрдүүлгээр Улсын хурлын 2019 оны 28-р тогтоолоор батлагдсан төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлах үндсэн чиглэл банкны салбарын эрсдэлтэй чадварыг нэмэгдүүлэх зохистой удирдлагын зарчим олон нийтийн оролцоо хяналтыг бий болгох зорилгоор хууль эрх зүйн зохицуулалтыг бий болгох Улсын хурлын 2020 оны 21-р тогтоолоор батлагдсан зээлийн гүйг бууруулах стратеги банкны хувь эзэмшлийн төвлөрлийг бууруулах хувьцаа компани хэлбэртэй байх агуулгаар банкны тухай хувьд өөрчлөлт оруулах санал боловсруулж уламжлахаар засгийн газрын 2017 оны 219-р тогтоолоор батлагдсан санхүүгийн зах зээлийг 2025 оны хүртэл хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд авч хэрэгжүүлэх бодлогын зорилт арга хэмжээнд системийн нөлөө үгүй банкуудыг хувьцаа компани хэлбэр шилжүүлэх бодлогыг баримтлахаар тус тус заасан. Банкуудын хувьцаа эзэмшлийн хэд төвлөрлийг бууруулах, банкыг нээлттэй олон нийтийн хяналтаа болох зорилгоор дээрх хууль эрх зүйн үндэс олон улсын шилдэг туршлага болон банкны өмчлөл, удирдлага, хяналтын тэнцвэр байдлыг хангах төлөөллийн онол, практик нотлогын тулгуурлан банкны болон банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн үзэл баримтлыг тодорхойлж төслийг боловсруулаад байна. Хуулийн төслийн агуулгыг банкны хэлбэр хувьцаа компани хэмжээг хувьцаа эзэмшлийн хэмжээг зохицуулах банкны хяналт шалгалтын албадлагын арга хэмжээний эрх зүйн үндэс болохоор хоёр чиглэлээр тодорхойллоо. Нэгдүгээрт нь банк нээлттэй хувьцаа компани хэлбэртэй байх өгөөд банкны хувьцаа нь үн цаас арилжаа хэрэгжүүлэх байгууллагад бүртгэгдэж нийтэд чөлөөтэй арилжаалагдана. Аливаа этгээд дангаар болон холбогдох этгээдийн хамт эзэмших банкны хувьцаанд хамаарх үн цаасны хэмжээ нь тухайн банкны нийт гаргасан хувьцааны 20-с дээшгүй хувь байх үндсэн шаардлагыг тогтооно. Түүнчлэн банкны удирдлагатай холбоотой эрсдлийг бууруулах үүднээс нөлөө үгүй хувьцаа эзэмшигчдийн шалгуурыг нэмэхээр боловсруулсан. Хоёрдугаарт банкны хяналт шалгалт албадлагын арга хэмжээний талаар 2018 оноос хуулийг хэрэгжүүлж практик дүүсчүүд асуудлыг шийдвэрлүүлэхээр чиглэсэн зохицуулалтын дагуу банк байгуулах тусгай зөвшөөрөл цусхүндсэлд банкыг төлбөрийн чадваргүй болсон тооцох төгслийг нэмж Монгол банкнаас тогтоосон хувийн нийлүүлсэн хөрөнгийн доод хэмжээг хангаагүй банкыг төлбөрийн чадваргүй тооцоо. Мөн системийн нөлөө үгүй банкнд бүтцийн өөрчлөлтийн арга хэмжээг авдаг байхаа. Банкны нөхцөл удирдлагын арга хэмжээг банкны төлбөрийн чадвараас үл шалтгаалan зохистой удирдлага алдагдсан байдлыг оруулахаар албадан татан буугдж байгаа банкнд нэхэмжлийн дараалын шаардлага ирэх үед этгээд болно. Банкны их үйлсрийн төрлөөр нь мөнгө хадгаламж ба даатгалын зарчмын баримтлалд ялгууртаа тусах шиглээ. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар банкны хувьцаа эзэмшлийн хэд төвлөрөл буурч олон нийтийн оролцоо, хяналтын тогтолцоо нэвтрэн банкны удирдлага тэдгээрийн ашиг сонирхлын өдөрчлөөс бүдэлтэй эрсдлийг бууруулах, цаашлаад банкны тогтолцооны
тухай байд засаглалын зохистой засаглалыг бэхжих бий болох чухал ажил болтой гэж үзэж байна. Улсын хурлын дарга их юм шүү дээ. Монгол улсын эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах үндсэн суурь нөхцөл болох эрүүл банкны тогтцоог болгож, банк санхүүгийн тогтвортой байдлыг хангах банкны засаглал дахь олон нийтийн оролцоо хяналтыг нэмэгдүүлэх, банкны хувьцаа эзэмшлийн хувьцаа төвлөрлийг бууруулах чиглэлээр улсруулсан банкны хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж дэмжиж өгөхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсан байна.